Зөв, зөвд шударга, зөв аян. Сайн байна уу, багшаа, багштай сурагчдын зүгээс болон эцэг эхчүүдийн төлөөллийн зүгээс баярын мэнд хүргэе. За, бүгдд нь баярлалаа. Эцэг эхчүүдийн зүгээс сэтгэлийн бэлэг бэлдсэн юм аа, багшаа. Бидний сэтгэлийн бэлэг шүү, та аваарай. Эцэг эхчүүддээ бүгдэнд нь баярлалаа. Төрийн албан агч бэлэг сэлд авах хориотой. Багш нь авахгүй, баярлалаа. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 1 зааснаар албан үүргээ гүйцэтгэхтэй холбогдуулан бусдаас бэлэг шууд буюу шууд бусаар авахыг хориглоно. Сайн байна уу, эмчээ? Би тань дээр өнөөдөр үзүүлэх гэсэн чинь өнөөдрийн цаг байдаггүй. Та заавал өнөөдөр үзүүлэх юм уу? Тэгвэл миний хувийн эмнэлэг хажуу талын оффист байрлаж байгаа. Та тийшээ яваад оч. Шинэ тоног төхөөрөмж ирсэн, бүрэн шинжилгээнд хамруулнаа. Би тэнд очиод үзлэг шинжилгээ хийгээд өгье. Эмчээ, би даатгалаа төлж байгаа учраас улсын эмнэлэгтээ л үзүүлээд үйлчилгээ авчмаар ах юм. За, тэгвэл эндээ үзүүлнэ гэвэл цагтаа хүмүүс үзүүлж дууссаны дараа та хүлээж агаад үзүүлэх үү? Би илүү цагаар ажиллаж таныг үзэх учраас багахан төлбөртэй шүү. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15-ын 1 зааснаар албан тушаалтан албан үүргээ биелүүлсний төлөө аливаа төлбөр авахыг хориглоно. Авилгыг та бид зогсоож чадна. Ирээдүйдээ авилгагүй нийгмийг өвлүүлцгээе.